болгон ээлж тасч болгон хийж тэрүүгээр энэ хуулийг бол оруулж баталсан байна. Тэгээд 12 оны 11 сарын 1-ээс сая 13 оны 10 сарын 1 хүртэл энэ хууль хэрэгжлээ. Тэгээд нийтдээ 496 мянган хүн хамрагдсан энэ дүн мэдээтэй байгаа. За мөн сайхан хэдхэн өдрийн өмнө манай эмэгтэй гишүүдийн оролцоотойгоор одоо зарим оноо дөрв бод хүнээс дэж хөөхтэйж одоо гомдол гаргасан. Хар залуугаар гаргачихсан. Тийм, хүчээр гаргасан гэдэг. Тэгээд яг энэ асуудлаар Цэрэгхан нэргийн шүүх тандаа Цэрэгхан нэргийн шүүхийн шийдвэр гараад эдгэр хүмүүс бол хамар хүндтэй байна гэсэн шийдвэр гарсан. Тэгээд тэр шийдвэр гүнзгийлээд дөрв бод хүнээс дэж хөөхтэй нийт 42 мянган ээж байгаа юм. За дээр нь мөн 27 жил ажилласан эмэгтэй 32 жил ажилласан эрэгтэйч гэдэг мөн хүчээр гаргасан. Эдгээр хүмүүсийн нэмээд 48,000 орчим хүн одоо энэ хуульд нэмж хамрагдах боломжтой байгаа. Тэгээд сая энэ хуулийг хэрэгжүүлэгч урманд хууль заасны дагуу тухайн асуудал үүссэн салбарын сайд одоо журмыг батлана гэсний дагуу сая нэмэлт өөрчлөлт оруулаад энэ 2 сарын 1-ээс эхлээд эдгээр гэдэг мөртлөө судалгааны ажлыг эхлүүлнэ. 6 сарын 1 хүртэл. Аа тэгээд эдгээр гэдэг одоо ажилласан жил төтгөн далайн шийдвэрлэлтэлсэн жилийн одоо нэмэгдлийг 2015 оны 1 сарын 1-ээс тооцох юм. Яагаад гэвэл сая нөгөө энэ төсөв мөс батлагдаад бүх юм дууссан хойно энэ асуудал орж ирж байгаа учраас 15 оны 1 сарын 1-ээс тооцох нь зүйтэй юм аа гэж үзээд ингэ явж байгаа. За үндсэндээ бол яг хуу 2000-аас 90-2000 оны хооронд ажилласан жилээ нөхөн тооцоолсон иргэдийн манад доотлон 5 жил дээр 11 жилээр тооцоолсон байгаа. Одоо нэг 30 хүртэл хувь нь бол 5 хүртэл жилээр нэмэгдүүлсэн. За 70 орчим хувь нь бол бараг 11 жил хүртэл хугацаагаар нэмэгдүүлсэн. Тэгэхээр энэ бол бас их өндөр үзүүлэлт байгаа. Тэгээд эдгээр иргэдийн энэ тэтгэврийн нэмэгдэл ажилласан жилийн одоо нөхөн тооцоолт тийм ээ. Энэ одоо тэгээд тэрний чинь үр дүнд тэтгэвэр нэмэгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэтгэврийн нэмэгдлээд тооцоод бол бид нар энэ 1 сарын 1-ээс эхэлж чоолгож эхэлнэ. Ба улсын төсөвдөр бол яг энэ одоо хууль хэрэгжилт зориулж 30 орчим төрөнгөөр батлуулсан. За нэг талдаа нөгөө талдаа энэ одоо яг ажил эрхэлж байгаа иргэд маань бас нэг ачаал бүлдээс ойлгохгүй байна. Тэрний өөхөө нөгөө зөвхөн тэтгэврийн хэмжээнд үр дүнгөө өгөх юм шиг эсвэл тэтгэврт гарахад хэрэг болох юм шиг яриад байгаа байхгүй юу? Үгүй байхгүй юу? Яг энэ хуульд одоо хамрагдсанараа өнөөдрөөс эхлээл шинэ танд үр өгөх эхэлж байгаа. Амралт бодуулахад хоног нэмэгдэн, дээр нь цалингийн хэмжээ нэмэгдэн, тэгэл янз бүрийн ажил албан тушаал сонгуульт ажилд очиход энэ чинь хэрэг болно тийм ээ. Нөгөө шинэ одоо төрд 10-аас доош хүчил ажилласан байж таа шинэ одоо төрийн удирдах албан тушаал очин ч гэдэг юм уу. Янз бүрийн хуулийн одоо хязгаарлалт заалтууд байдаг. Тэр мөрөнд одоо нийцэхэд хүртэл хэрэг болно гэсэн. Ер нь бол энэ ажилласан жил эдгээр нөхцөл шинтгэлийн нөхөн тооцсон энэ хууль хэрэгж, энэ хуульд хамрагдсанаар бол иргэдэд бол маш олон талын ач холбогдол өгч байгаа юм хуулаа. Тэгэхээр манайхан зөвхөн тэтгэврт гарахад л хэрэг болох юм шиг яриад байгаа. Үгүй ээ, энэ бол таны өдөртний амьдралд юм одоо хэрэг болж өнөөдөр хэдийгээр тэтгэврт гараагүй ч гэсэн өнөөдөр энэ одоо хуулийн үр дүн танд үйлчилнэ. Хүүхдийн мөнгөний асуудал, хүүхдийн мөнгө олгож байгаа. Тэгээ урд нь зүгээр бөөнл бүжгнаал болдог байсан шээ. Ойчир дараа алдуулал ерөөсөө сунаа. Дараа нь нөгөө бараг л ээж бас нөгөө дагсан янз бүрийн сөрөг шүү өмжлүүд хүүхдийн мөнгө буухаар аавад эрэлтдэг ч юм уу. Одоо тэгээ энэ асуудлууд айл хэлсэн харагдахгүй байгаа. Ямар менежмент нэвтрүүлсэн? Яг зүгээр энийг анх олох гээд бид бас маш олон бодлого уралдуулж нэлээд хилцүүл явуулсан. Тэгээд ерөөсөө л цаавал тэр хүнд бэлнээр гар дээр нь өх алавтай юм уу те. Тэгээд аль нэг банкнд гэрээ хийгээд тэр банкаар дамжуулж тэр мөнгийг олхоол ингээд ингэж явах хэрэг юу байна? Уу яагаад хүн өөрөө сонголттой гэж болдог юм те? Хүн өөрөө банкаас сонго. Тэгээд өөрөө тэр хүүхдийн нэр дээр дансаа нээлээ те. А тэгээд Монгол банкнаас тэр мэдээллийг манай одоо нийгмийн даатгал нийгмийн халамжийн байгууллагууд юуг нь мэдээллийг одоо сангаар гаргаад байна. А тэрэн дээр тулгуурлаад тэр одоо Монгол банкнаас тодорхой өдөр дунджаар арилж байгаа банкуудтай хамтраад энэ одоо мөнгө шилжүүлдэг байх. Энэ тогтолцоор явбал яасан юм бэ гэдээ ингээд анх ярьсан. Тэгээд цоош энэ эхлээд хэрэгжүүлэхэд бол нэлээд төвөгтэй байсан тийм. Маш их одоо бас мэдээлэл боловсруулах, тоо статистик гаргах гэдэг ингээд. Тэгээд энэний үр дүнд бол энэ бол хэрэгжсэн. Тэгээд өнөөдөр баг бас зарим аав ээж хүүхдийн мөнгөөр авч байгаа ч үгүй ч үгүй гэдгээ баг мэдхгүй тийм.
тухай үед бол дансны хэлгээд мартцсан тий. Тэнд мэддэг бас хүүхдтэй хөрөмтл үүсгээд эцэгчүүч бас өөрөө л болж байна. Бас хэрэглээ бол шал өөр болсон байна. Тэгээ бодит хөрөнгө уулт бол чадчих байгаа байхгүй энэ одоо хүүхдэд бол тухай үед бол аваад яг өөрөө ч хэлдгээр нэг зарим жоохон ёс зүгөө хүмүүжлгөө аав ээж бол архиулчдаг тамхи удаачдаг гэсэн бол одоо бол тэг юм алга байна шүү дээ. Тэгэхээр энэ бол хүүхдийн мөнгө бол маш одоо үр дүнтэй зөв менежмент хийснээр бол бид одоо эцэгчүүдэд ирээдүйд бол ямар ч хөндлөл учруулахгүйгээр энэ мөнгийг олгох одоо боломжийг бүрдүүлж чадсан. Нэгдүгээр, хоёрдугаар ер нь хүүхдийн мөнгөөр бас нэг бодлогыг бол бид хэрэгжүүлж чадсан. Тэгээд одоо сангийн сайд улаантай хамтраад энэ хүүхдийн мөнгнөөс хэмнэгдсэн одоо мөнгийг буцаагаад хуучин бол төсөв татаад авчдаг тийм ээ. Өөр одоо төсвийн хөлсөд ашигладаг байсан бол сангийн хамтаа зөвшөлдсөд хуулийн төслийг өөрөө санаачилж оруулсан гэдэг. Тэгээд энэ одоо хуулиар бол хүүхдийн хэмнэгдсэн мөнгийг хүүхдийн зөвхөн хүүхдийн хөгжил хөрөнгө оруулалтад зарцуулж чахаар ингэж хуульчилж гисэн. Тэгээд сая жишээ нь 12 оны одоо хэмнэгдсэн мөнгө сүүлийн 3 сард болгосон шүү дээ. 12 оны 10 сараас хэрэгд болгосон. 5.4 тэрбум төгрөөр хэмнэгдсэн. Энэ 5.4 тэрбум төгрөгөөр бид нар одоо чинь 14 онд нийслэлийн 5 дүүрэг дээр хөгжмөшөлтэй хүүхдүүдэд зориулсан хүүхдийн хөгжил хамгааллын төвийг одоо барьхаар хөрөнгө оруулалтаас суулгасан. Сая зураг төсвийг гаргаад бэлэн болчлоо. Сая нийслэлийн одоо холбоот удирдлагуудтай мөн одоо дүүргүүдийн удирдлагуудтай ярьж газрын асуудлыг шийдвэрлэх гэж байна. Ингэснээрээ яг одоо нөө хөгжмөшөлтэй хүүхдүүд руу чиглэсэн анхны энэ бол том бодит хөрөнгө оруулалт болж байна. Түрүүн ярьсан нэг хүүхд мөнгийг авах та тухайн иргэн банкаа өөрснөө сонгосон. Тэрүүн шиг одоо нэг нийгэмд ингээл нэг яриад байдаг одоо тэгдэг болчоосоо гэдэг юм бол энэ эрүүл мэндийн үйлчлэгээ шүү дээ. Нөгөө эрүүл мэндийн даатгалтай байж ийж би яахаараа имлэгээ сонгож болтгүй юм бэ тийм ээ. Заавал тэнд харьяалд очих гээд нэгдүгээр. За хоёрдугаар нөгөө имлэгүүдийн харьцаа. Уг нь даатгалтай хүн гэдэг чинь мөнгөө төлцөн гэсэн үг шүү дээ. Тэгвэл бэлэн бусаар л даатгалын нэтрээ барьж очиод байгаа болохоос мөнгөө барьж очих үнтэй адилхан шүү дээ. Санаас нь имлэг нь авж байгаа. Гэтэл нэг даатгалтай хүн нэг өөр ханддаг. За шууд нэг бэлэн мөнгө гаргаад харманд нээж байгаа юм уу тэр хүнд нэг өөр ханддаг. Ийм нэг муухай байдал шүү дээ. Тэгээд энийг л засах юм нөгөө даатгалын тухай хууль гэж ярьдаг. Энэ хууль маань юу болж нөгөө эрүүл мэндийн даатгал. Яг эрүүл мэндийн даатгалын тухай хууль шинж тэмдсэн төслийг боловсруулад өргөн барьсан. Мөн л одоо 2 жил орчин болж байна. Бас л улс төрийн шалтгаанаар одоо ингээл батлагдахгүй тэгэл буцаагаад л одоо наацсан усаараа гал өнөөдөр хүрсэн. Тэгээд сая аль бисаар одоо өргөн бариад ингээд ажил хийсэг байгуулагдаад одоо эхлэлцүүлэн шатнд явж байна. Тэгэхээр энэ хуулийн гол зорилго нь өсвөл яг өөрөө ч яриад байгаа тэр даатгуулагчийг хаан дөрөмжилсэн, даатгуулагчийн эрхийг одоо хангасан ийм хуулийн одоо орхиц орчлын бий болох зорилгоор энэ хуулийг боловсруулж мөн одоо би өөрөө өргөн барьсан. Тэгээд энэ хууль бол хэрэв батлагдах юм бол даатгуулагч нэгдүгээрт эмчлэгчгээ сонгодог болно. Хоёрдугаар даатгалын сангийн одоо менежмент үйл ажиллагаанд өөрөө оролцдог болно. Гуравдугаар хяналттай бүрэн боломжтой болно тийм ээ. За дөрөвдүгээр тэгвэл энэ даатгуулагчийг дээдлсэн хууль маань зөвхөн даатгуулагч биш. Энэ хууль хэрэгцснээр эмнэлгүүдийн дунд өрсөлдөөн бий болно тийм ээ. Эрүүл мэндийн салбарын хөгжил. Тэгээд эмнэлгүүд өрсөлдөөн бий болно гэдэг чинь тэнд эрүүл уур амьсгал бий болно. А тэрнийгээ дагаад өнөөдрийн эмнэлгийн эмч ажилтнуудын хөдөлмөрийн бодит үнэлэмж өснө тийм. Жишээ нь тухайн эмнэлэг оо сайн эмч, сайн суулгачтай байж ч даатгуулагч өөртөө татсан шүү дээ тийм. Тэгэхийн тулд тэр эмчийн цалин нэмэн, тэр суулгачийн цалин нэмэн, нийгмийн асуудлын шийдэн тийм ээ. А тэгэхгүй тэр өөр эмнэлэг авахч тэр ярэ чинь тийм. Одоо муу суулгач муу эмчтэй болох юм бол тэгэл тэр эмнэлэг рүү хин очих үү, очихгүй. А хүн очихгүй байна гэдэг тэр эмнэлэг санхүүжилтгүй байна л гэсэн. Хичнээн олон даатгуулагч татах хэмжээгээр орох санхүүжилтэд ч нэл нэмэгдэнэ. Тийм. Тэгэхээр энэ бол цэвэр өрсөлдөөний зарчим болчихлээ гэж байна. Тэгэд энэ л үл явж байна. Тэгэд энэ хуулийн ямар ч сан одоо ажлын хэсэг энэ 7 хоногт уралдаж амжих юм бол бид энэ намрын чуулганы хууль бол ямарсан хууль нэгдсэн чуулганы хэлэлцүүлэлт орчих баха. Ерөнхийдөө бол гишүүдийн хувьд бол ер нь ойлголцол бол нэг зэрэг дээр очицсан. Одоо ганц нэг техникийн чанартай ганц нэгэн зүйл дээр бол жоохон сан зөрөлдсөн хэвээр байгаа. Тэрийгээ зохицуулах юм бол энэ хууль явах бүрэн боломжтой. За ер нь бол хуулийн хэлэлцүүлэг бол нэг дэх шатнд хийсэн. А энэ жил бас бидний манай нийгмийн даатгалын ерхий газар тэр эрүүл мэндийн даатгалын газраас манай яам хамтраад одоо гол хийж чадсан том зүйл бол эрүүл мэндийн даатгалын стратегийг урт хугацааны стратегийг баталж чадсан явдал бол маш том ололт байлаа. Тэгээд энийг тэр стратегийг одоо баталсантай холбоотойгоор
одоо энэ Зүүн Азийн орнуудын олон улсын баг хурлыг Улаанбаатар хотод амжилттай зохион байгуулсан. Энэгээр бол тэгсэн маш олон улс орны төлөөлөгчд ирсэн. Тэгээд манай стратегийн зорилт баримтчиг бол маш одоо өндөр түвшинд үнэлсэн. Тэгээд одоо бид хууль эрх зүйг баталж чадах юм бол ерөнхий гүндийн даатгалын одоо тогтолцоо хэрэгжээд явна. Зөвөр би энэ ташрамд хандаад хэлэхэд 12 оны 10 сард яг нэгэн яалан жүжиглэхний үндсний чуулга хийсэн гэдэгтэй адилхан нийгмийн даатгалын салбарын үндсний чуулганы хийсэн. Тэрүүгээр бид нар нийгмийн даатгалын тогтолцооны шинжилгээг бол хийх цаг болцсон юм байна. Тэгээд тэгэхгүй бол одоо энэ бол одоо юм байгаа одоо хэрэгцэн орчинд бол нээцэхгүй байна гэдэг. Тэгээд гурван үе шаттай даатгалын тогтолцоо шинжилгээ. Нэгдүгээр эрүүл мэндийн даатгалын тогтолцоо шинжилгээ. Хоёрдугаар тэтгэврийн даатгалын тогтолцоо шинжилгээ. Гуравдугаар тэтгэмжийн нэгдсэн тогтолцоотой бол тийм ээ. Тэгээд ийм энэ гурван үе шатыг хэрэгжүүлж чадах юм бол бид нийгмийн даатгалын одоо тогтолцоо шинжилж чадах юм байна гэж ингэж зорилт тавьсан. Нэгдүгээр зорилт нь одоо хэрэгжээд явж байна. Эрүүл мэндийн даатгалын хуулийн одоо шинжилгээс төсөл хэрэгцээтэй явж байна. Хоёрдугаар хууль нь асуудал нь одоо тэтгэврийн даатгалын тухай хуулийг бид судалгааны шатанд явж байна. Удахгүй одоо хуулийн төслийг босруулж ажлын хэсгийг томилно. За энд бол бид нар тэтгэврийг бол тэтгэврийн даатгал одоо байгаа нэг шатлалтай биш. Олон шатлалтай бай, гурван шатлалтай одоо тийм тогтолцоор оруулъя. Нэгдүгээр нь суурь тэтгэврийн сантай бай. Хоёрдугаар нь одоогийн хөрөнгөлийн сан хадгалъя. А гуравдугаар нь нэмэлт тэтгэврийн сан буюу олон өмчийн олон хэлбэр оролцоотой тэтгэврийн нэмэлт сантай байя. Ингэх юм бол одоо ирээдүйд тэтгэвэр гаргахчдын одоо амжиргаа наацхан төвшин хангасан хэмжээний тэтгэвэр олох боломжийг бүрдүүлж чадах юм байна гэж. Ингиж одоо асуудал тодорхойлж чадсан. Тэгээд энэ бол бас бидний хувьд бас л чуулганаа хийсэн ажлаа эхлүүлсэн тийм ээ. Тэгэхээр энэ 13 он бол манай салбарын хувьд бол одоо бодлогоо тодорхойлсон. Аа тэгээд тэр бодлогоос гарсан одоо үр дүн шийдвэрээ шууд хэрэгжүүлж эхэлсэн ийм одоо өндөрхтэйлтэй амжилттай ажилласан ийм он жил байлаа гэж ингэж одоо тодорхойлж хэлмээр байна да. Бид нэр хүн амын цонх үе гэж яриад байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө хүмүүс ойлгомжтойгоор бол хамгийн их одоо хөдөлмөрийн насны хүн тийм ээ. Ажил их бүтээлч энэ үе дээрээ явж байна. Тэгэхээр энэ үед нь бол нөгөө одоо зүгээр өхөл гар бүтэн улсуудаа халамж өгөө зүгээр эртэнд байлгаад байх биш. Аль болох ажил төрөл хийлэх тийм ээ. Энэ нийгмийнхаа баялагийг бүтээх, хүн хүнээс гисэн хөгжүүлэх тэр тал руу бодлого явуулж байна. Магадгүй энэ цонх үе маань дуусахаар ирээдүйд них бол ахмадуудтай л болж таарна шүү дээ тийм ээ 20 жилийн дараач гэх юм уу. Тэгэхээр тэр үед тэр улсуудын тэтгэвэр тэтгэмж нийгмийн хамгаалал яах вэ гэдгийг бол одооноос бодоод эхэлж байгаа гэж ойлгож болох уу? Тийм. Тэгэхээр яг тэтгэврийн тогтолцоо өөрчилж байна. Тэтгэврийн одоо тогтолцоо руу анхаарал тавьж байгаа гэдэг нь тэр ирээдүйг л хандж байгаа бодлого шүү дээ тийм ээ. Нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл өнөөдөр хуамын одоо насжилтыг цонх уу юу хуамын одоо нэмт халамжтай тийм ээ насжилтын халамжтай цаг үе одоо маа тохиож эхлээд явж байна. Төрөөрийн хэлдгээр нийт хүн амд эзлэх хөдөлмөрийн насны хүн амын хувь хэмжээ хамгийн өндөр хэмжээнд өртсөн юм цаг үе л дээ. Тэгэхээр энэ маань 25-аас 30 он хүртэл үргэлжлэх эхний зөрөө прогноз байна. Гэхдээ энийг бид зөв бодлого явуулах нь өшөө одоо сунгах боломжтой гэж харж байгаа. Тэгэхээр энэ лүү чиглэсэн хүн амын хөгжлийн бодлогыг бид одоо харах хэрэгтэй юм аа. Ер нь олон улсын одоо төвшөнд тухайн улс орны хөгжлийг тодорхойлох дагуучин бол эдийн засгийн өсөлтч байт юм уу бүтээн байгуулалтаар хэмждэг байсан бол одоо улс орнууд арай өөрөөр хардаг болсон. Юу харж байгаа нөхөр тухайн улс орны нийгмийн эдийн засгийн өсөлт бүтээн байгуулалт нь хүн амын хөгжилтэй хэрхэн уялдаж байна тийм ээ. А хүн амын хөгжлийн орчин хэр бий болсон юм бэ тий гэдг нь тухайн улс орны хөгжлийг тодорхойлдог бас нэг том шалгуур хэмжүүр болсон. Өндөр хөгжилт орнуудыг хараад байхад ч гэсэн угаасаа хүн ам нь өндөр насралтай тийм ээ. Мэдлэг боловсралтай. Тэгээд нөгөө амьдрах ажиллах орчин гэдэг юм нэг бүх юм нь бүрдсэн. Ер нь хүн нь хөгжиж илүү шиг явдığım байл л да тийм. Тэгэхээр яг энийгэл харж энэ бүх үйлдэл харж хөгжлийн дээр одоо хэмжүүрийг тавьдığım байна. Манайх болохоор зөвхөн эдийн засгийн өсөлтөө л хараад байдаг. Нөгөө ноосноолоор одоо барилга зам гэл бидний үүсгэж байгаа биш. Тэр бол хийх ёстой. Мал дэлхийн цаяар өслөө гэдэг нь малад хоолоод гэдэг. Хүнийг нэг яах вэ? Яг л хүн зүгөө чиглэсэн төрийн бодлого бол үнэхээр өгүүл гэж байсан. Аа тэгээд нэгдсэн үндэстний байгууллагын хүн амын сан, нэгдсэн үндэстний байгууллагын хүүхдийн сан гэдэг манай яамыг байгуулагдсан бол маш их талархалтай байна. Ягаад бол хуучин тэд яг нэг хүний хөгжилтэй, хүний асуудалтай холбоотой аль яамтай харьцах нь тодорхойгүй. Ингээл одоо бас л яамтайчтай харьцаж үзэл. А нэг хуучин нэг байгууллагын хөгжлийн яамтайчтай харьцаж үзэл ингээл явдаг байсан бол одоо шууд хүн амын хөгжлийн бодлого харьцаж байгаа яамтай шууд тулж ажиллаад манай яамтай айлтгуулаад ажиллаа явж байгаа. Ажилч нэлээ урагштай явж байгаа гэж зөвөрөд хэлмээр байна. Тэгээд ерөн зүгээр одоо хүн амынхаа хөгжлийг
бид нар одоо хангах цаг болсон. Хүн амын тэр бүлгүүд рүүгээ чиглэсэн төрийн бодлого бид тодорхойлох цаг болцсон. Тэгээд энэ л бол одоо гол ажиллаа. Хэдийгээр богнох хугацаа өнгөрлөө тэмээний жил 3-4 сар. Гэхдээ бид нар энэ жил 3-4 сарыг нэг өдөр ч зүгээр сонсонгүй үнэхээр ингээд энэ бүх бодлогыг тодорхойлох тий. Тодорхойлох тэр нөхцлүүдийг хангах хүлэгдсэн усны шинжилгээ хийх гэдэг ингээд а дээр нь мөн одоо бас одоо төрүний ярьдаг тэр одоо болон бодиттой ажлуудыг бас ажил болгож хэрэгжүүлж чадлаа. Тэгээд энэ бүгд одоо бас бий болгосон, бий болсон. А энэ одоо ажлыг одоо үдээ зэрэгт бас хийхэд одоо иргэд даатгуулагч гэдэг нь манай одоо монголчууд маа бас бүх талаас дэмжиж манай одоо яам салбарын ажлыг бол бүх талаар дэмжиж бүх аймаг орон дэхт одоо хамтарч ажиллаж байсан. Эний үр дүн гарсан нь би баяртай байна. Манай орон залуучуудын орон гэж яриад байдаг. Тэгээд нэг сайхан нэг сонин дээр нэг шок гэмээр юм гарсан юм шиг. Өөр 70-аас хэдэн мянган жилийн олдор болсон чинь одооны залуус болохоо гэж гисэн бичгтээ пайз болтлоо гэдэг шиг. Тэрүүс одоо ч гэсэн ингээд залуучууд байж хөөмжлээ л байдаг тийм ээ. Тэгээд яг залуу хүнээ тэгээд тийм сайхан болох гэнт бол юу их ёстой юм гэдэг нэг тодорхойгүй байсан шүү дээ. Зүгээр би тэгшин чинь танаа юм дээр залуучуудын хөгжлийг хилцэх гэж байна. Тийм энэ хилцэх нь яг юу зохион байгуулчих залуучууд. Яг нь ер нь зүгээр бид нар хүмүүсийн хөгжлийн асуудал үүсэхэд бүтцээ ихтэй хөгжлийн шил дээр ихтэй асуудал үүсэлцсэн тийм ээ. Гэр бүл эмгтээчүүд хилцсэн. Тэгээд залуучууд хилцэх гэж ингэж байгуулсан. За гол нь одоо хүн амын дотор эзэлж байгаа залуучуудын нийслэх хувьжаа одоо маш өндөр хувьд хүрчлээ. А тэгээд өнөөдөр нийгэмд тэдний гүйцэтгэж байгаа үүрэг орол маш өндөр байна тийм ээ. А гэтээ энд бид нар нэг зүйлийг бас бодох хэрэгтэй. Тэр одоо тэр юу гэдгийг хүн амын тэр залхам чанар тийм ээ. Одоо шинэ залуучууд ахмадаа хүндэлдэг, ахмадууд нь залуучуудаа одоо сургадаг, халамжилдаг гэдэг нь энэ бодлого үнэхээр тасарчжээ. Одоо өдрөөсөө залуучууд бол хөгшчүүлээ шөмжилсэн. Хөгшчүүлэн залуучуудаа шөмжилсэн нэг ийм л хоёр тал болчиход яваад байна шүү дээ. Энэ байж болохгүй. Энэ чинь ахмад үеийн хойч үе бэлддэг уламжлалтай тийм ээ. Хойч үедээ сургаал айлдаж, хойч үе өөрийгөө одоо залуужуулах төр бэлтгэл сургаж, дадлагжуулж явах ёстой шүү дээ тийм ээ. Залуу үеийн ахмад үе сонсдог, хүндэлдэг, халамжилдаг хинт хэдний хүн болгосон, хин төрүүлсэн, өсгсөн тийм ээ. Тэгэд аль айлын л одоо огт бинээс хамааралгүй юм шиг ингээд ийм хүндий зайтай болцсон нэг тийм нийгмийн уураас харагдаад байна л да. Тэгэхээр энийг л аль болох одоо хурдан байхгүй болох хэрэгтэй. Тэгээ өнөөдөр зүгээр юу гэдэг юм мусан огчлуул одоо зайгаа тавиад баг тэтгүртэй гараад тэгээ бошуугаан тэр нөгөө ертөнц рүү явбал таарна гэсэн ийм уураас залуучууд өнд түгэмэл давтамга болцсон. Залуучууд нь болохоор энэ залуучууд гэж өстой нэг бие тоосон тий одоо сүүлийн залуучууд ямар ч хүмүүжил алга ясвартун алга тий мэдлэг боловсрал алга худлаа нэг байх нь диплом үртэлсэн нэг ус ажилгүй юмнууд гэл ингээд энэ хоёр талаас ингээд байгаад их юм бол улс орны одоо хөгжилт бол хор уршиг маш өндөр уршигтэй. Тэгэхээр бид нар одоо төрийн бодлогын зүгээс энэ дээр анхаарах хэрэгтэй. Ер нь одоо альва уламжлал тийм ээ альва бас бид нар чинь Монгол ах уу Монгол яс саншлиж юм байна шүү дээ. Тэрийг өвлүүлэх тэрэнд хөөх залуучуудаа багасан сурах энэ юм л явахгүй болохгүй. Одоо хитрхийн хүүхдийг багасан хит багасан одоо хитрхийн бие даалгах хитрхийн одоо тэр нэг дураараа байх дураараа одоо хүмүүс одоо юу гэдэг энэ тэр өөрийн хүснээ хийх орчны дэндүүх тавьж өчөө. Энэ бол бас нэг талдаа би одоо эцэг хүний хувьд те над л энэ бол тийм таата санагддаггүй. Ер нь бол тодорхой хэмжээнд энэ чинь Монгол хүн, Монголын ёс заншил, бидний уламжлал бүх юм дээр бид чинь Монголын одоо тэр хүмүүжүүлэх арга гэж шүү дээ. Хүүхдийг ярьдаг шүү дээ. Тав хүртэл нь хаа мэт байдаг. Тэ мэ. Тэг хэд хүртэл нүлээ найз мэт байдаг гэдэг нэг үг байдаг шүү дээ. Тэрэн шиг тэр ямар үед нь ямар хүмүүжлэл арга барилаар хандах юм бэ гэдгийг бол одоо онлайн төвшөнд ч тэр уламжлал болсон тэр арга зүйн хувьд ч тэр бол сууж гаргаж энэ одоо цэцэрлэг сургуулиас нэхлээд залуу их хоч үе бэлдэх өөрсдөө ч гэсэн одоо бид нар аливаа асуудал арай өөр өнцгөөс ханддаг болох шаардлага байна гэж харж байна. Ухаалаг төрийн талаарх яриа нийгэмд их хүчтэй давалгаа болж байна. Тэгээ ухаалаг төртөө болох ажил яг хаанаас нь эхлэх ёстой юм гэдгийг та юу гэж бодож байна? Би ерөөсөө хувь хүн бие хүнээс л эхэлнэ. Тэгж хүн л баа шүү дээ. Ямар ухаалаг төр гэвэл нэг тийм машин одоо тийм тасга одоо юу гэдэг програмтай машин үйлдвэрлэх гэдэг юм байхгүй шүү дээ. Чин зүгээр хүн
хүний тухайд ярьж байгаа шүү. Тэгэхээр ерөнхийдөө маань одоо ухаалаг төрийн одоо тэр ухаалаг эрэг шуург нь хүн байна гэж хараавч би бол тэгж бодож байгаа. Тэгэхээр тэр чинь ер нь төр нийгэмд чинь хүнээс л бүтдэг, бүрддэг. Тэр утгаараа миний ойлгож байгаа бол надад тэр ухаалаг төрийг бий болохын тулд ухаалаг төрийн албаагчдыг бий болох хэрэгтэй. Тэ мэ? Ухаалаг төрийн менежерүүд, тэр удирдагч нар, тэ мэ? Тэр хин бидийн тэр бүх шатнд ажиллаж байгаа төрийн албаагч нар бүгдээрээ л ухаалаг байх хэрэгтэй. Тэгэхээр тэр бодлоорол явах нь зөв байх. Тэгэхээр ухаалаг төр гэдэг бол зүгээр одоо хүмүүс төсөөлөхдөө магадгүй том машин ч юм уу, том бүтээц гэж хараад тахш нь үгүй л дээ. Энэ юу ч юм уу гэж хараад. Түр энгийн юм шүү дээ. Чин зүгээр л хүн хуйласаа дээдэлдэг. Тэ мэ? А тэгээд илүү бодтой одоо оршин байгаа тэр орчин тойрноо дүгэн чаддаг илүү төрлөө одоо тэр зөв тэр хууль одоо дүрм журмын хүрээнд зөв ажиллаж чаддаг асуудлууд зөв хандж чаддаг тийм байхыг л одоо би ухаалаг төрийн бүтц гэж хараад байгаа шүү дээ. Засгийн газар ажиллаад жил гаруй хугацаа болж байна. Бидний ярилцах хугацаа өндөрлөх гэж байгаа болохоор би эцэст нэг асуулт асуумаар байна л та зүгээр. Энэ хугацаанд бас эргээд бодоход бас чамгүй ажил амжуулж салбар салбар дээр ингээ харахад гэхдээ мэдээж ирэх байж байгаа тохиолдолд бол шүүмжил бол хүчтэй өрнжид. Шүүмжлэлийг та хөвдөөр нь хэр хүлээж авдаг? Шүүмжлэл бол байх ёстой л асуудал шүү. Би өөрөө ч бас гайгүй шүүмжлэгч тийм ээ. Тэгээд сөрөг чинь байхдаа би бас ам хураал байдгуул байсан дээ. Одоо өнөөдөр ирэх хэрэгч хүчин болоод ингээд ажиллаад явж хахад бол мэдээж шүүмжлэл бол шүүмж хүнд нэг тийм таатаа сосгохгүй шүү дээ. Ингээд чичлээд нүүрлүүч чи тэгээд чи ингээд заримдаа огт одоо байхгүй зүйлийг бий болгож ярина тийм ээ. Одоо зарим одоо шүүмжлэлш гүтээлэг хүртэл тэнд донд явж лээ. Тэгэхээр тэрийг ялгаж л хардаг байх юм да. Тэгээд шүмжил бол зүй ясны асуудал. Эрүүл байгуул тээ. Эдгээр асуудал эрүүл байлгүй. Аливаа нийгэм эрүүл байгуул шүмжил байх ёстой шүү дээ. Тэгэхээр би бол сөрөг хүчин бол одоо хийх ёстой ажлаа хийж гэн аливаа асуудал тавьж байгаа нь хийх ёстой ажлаа хийж гэн гэж ойлгож байгаа. Гэхдээ аливаа асуудлыг хийхдээ эн чинь эргээд Монгол төрийн одоо үйл ажиллагаа эргээд нарт түмэнд одоо ямар нэгэн хор шиг ямагтай өчүүд юм дээр сөрөг үрдэн өгчихвээ гэсэн юм ийм бол бас улс төрчлөн бол олж хартаад байх шээ. Тэгэхээр жишээ нь одоо юу гэдэг нь ингээд одоо Японы зах зээлээр самуро бонд босгохгүй бол тэг ингээд байж атал яг л одоо тэр асуудал хариуцсан сайдын очиход огцор гээл ингээд шаардлага тавиад тэрнээс болоод тэр самуро бондыг одоо хөө тэг хэлбэлцэж ах жишээтэй. А өнөөдөр бүтээн байгуулалтын хувьд хийсэн бүтээснийн огт хийгээгүй бүтээгүй юм шиг ярьдаг нураадаг ийм байж болохгүй л дээ. Тэгэхээр өнөөдөр яг бодиттой шүүмжлэлийг бол тавих хэрэгтэй. Гэхдээ шүүмжлэл нь өөрөө миний дахиад хэлэхэд бодиттой, тэмээд матлах баримттай, үр дүндтэй л байх хэрэгтэй. За баярлалаа. Тэгээд хүнд хамгийн ойрхон юм тана юм. Тэгээд тийм болохоор амьдрал дундуур хамгийн хуучдаг хүний нэг бол та яахгүй юм. Тэгээд илэн талангүй ярилцсан гэх баярлалаа. Салбарын ажил үс их өөдөө байгаа юм байна. Тэгэхээр гарч байгаа онд илүү ирч хүчтэй, илүү амжилттай байх аа гэж үзэнтэй баярлалаа. Тэр да танаа амталж гисэн шинэ онд улам илүү амжилттай ажиллахыг хүсье. За ажиллаа. Ирэхэн үдшигтээ студи дөрөв ярилцлагын үрэд өндөрлж гин манай зөвшөөр улсын хурлын гишүүн хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ оролцлоо анхаарч утсанд баярлалаа.